Сайн байцгаана уу? Би та бүхэндээ шинэхэн видеогоор уулзаж байгаадаа таатай байна. Саяхан буюу 9-р сарын 7-нд PlayStation 4 дээр хүн аалзын цоо шинэхэн тоглоом гарсан байгаа. Энэхүү тоглоом нь худалдаанд гарсан дөрөөдөө тоглоом сонирхогч болон комик ном сонирхогчдыг ихэхэн шүүгүүлээд байгаа лээ. Харин бид энэхүү гайхалтай тоглоомыг тохиолдуулан топ 10 болонгаараа хүн аалзын шилдэг 10 өмсгөлийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Хүн аалзын маш олон үерс байдаг, мөн олон төрлийн өмсгөлүүд ч байдаг. Ингээд та бүхэндээ CHAPTELLY-гийн зүгээс гаргаж буй хүн аалзын шилдэг 10 өмсгөлтэй танилцгаая. Ардуул баримт Spider-Man Noir. Noir нь Marvel-ийн зэрэгэлдэх ертөнцийн хүн аалз юм аа. Үйл явдал нь Нью-Йорк хотод 1933 онд өрнөдөг ба бусад версүүдээс илүү бараан, детектив талтай зохиол юм. Өмсгөл нь ч мөн адил бүхэлдээ харанхуйтай байдаг. Noir нь энгийн хүн аалзыг бодвол үргэлж харанхуй сүдэрт гэмт хэрэгтнүүдтэй тэнцдэг. Түүний оригин түүх гэвэл авах ах бэн дээрэмчдэд алуусны дараа Питер Паркер Норман Осборны дээрэмчид хууль бус бараа тээвэрлэж байхыг олж хардаг. Тэр дунд байсан эртний аалзны бурхны хөшөө хагарахад дотроос нь аалзнууд гарч ирдэг бөгөөд тэндээс хүн аалзынхаа чадварыг олж авдаг. Үүний дараа өмсгөлөө хийхдээ авах бэнийхээ хуучин нисгчийн хувцас болон багийг өөрт харуулж засч өмсдөг. Spider-Man Noir-ийн комик анх 2008 онд гарсан ба комик гарснаас хойш Noir маань хэд хэдэн анимашн комик тоглоомуудад кроссовер хийж гардаг лээ. Сүүлд гарсан хүн аалзын тоглоомд ч мөн адил Noir-ийн өмсгөл орсон байдаг. Мөн энэ оны 19 сарын 14-нд нээлттэй их Spider-Man Into the Verse animation Nicolas Cage дуу оруулах билээ. Үүнээс гадна Noir ертөнцид Marvel-ийн X-Men, Daredevil, Iron Man зэрэг олон төрүүд байдаг. Стүүр баримт Spider-Man Homecoming. Marvel студийнхан Marvel Cinematic Universe-ээр хамгийн шилдэг хүн аалзыг бидэнд дэлгэцээр харуулж чадсан билээ. Том Холландын бүтээсэн хүн аалз яг харахгүй хамгийн шилдэг юм. Job, kid. Thanks. Well, I could have stuck the landing a little better. It's just a new suit. Wait, it's nothing, Mr. Stark. It's perfect. Анх Captain America Civil War дээр гарч ирсэн ба үүний дараа удалгүй соло кино болох Spider-Man Homecoming 2017 онд гарсан. Tony Stark-ийн хийж өгсөн энэхүү өмсгөлийн ерөнхий загвар нь хүн аалзын классик өмсгөлтэй нэлээд адилханч нэмэлт боломжууд болон нэмэлт хар оруулууд нь яа харахгүй онцлог юм. Tony Stark анх энэхүү өмсгөлийг Peter төгөхдөө Training with Protocol буюу сургалтын горимд хүрүүлсэн байдаг. Гэвч Питер Паркер өөрийн найз болох Нэдийн тусламжтай уг протоколыг эвдэж өмсгөлөө бүрэн ашиглах боломжтой болдог. Ингэснээр түүний өмсгөлд Карен хэмээх хэмэл оюуханаас ахуулаад 576 төрлийн тор гаргах боломж, аалзан, дрон, олон төрлийн горимуд нэгддэг. Мөн эдгээр дундаас байцаалтын горимыг дурдахгүй байхын аргагүй юм. Remember me? Hey, I need information. You can give it to me now. Sorry, chill. Come on. What happened to your voice? What do you mean, what happened to my voice? I heard you by the bridge. I know what a girl sound like. I'm not a girl. I'm a boy. I mean, I'm a man. I don't care what you are. Boy, girl. I'm not a girl. I'm a man. Come on, man. Look, who is selling these weapons? I need to know. Give me names or else. You ain't never done this before, huh? Deactivate interrogation mode. 8 дугаар байранд Ben Reilly-гийн Spider-Man-ийн өмсгөл. Авгах Ben May их хоёрынхоо нэрүүдийг нийлүүлж Ben Reilly болсон хүн аалзын клон Scarlet Spider байха болж хүн аалз босныхаа дараа өөрийн улаан хөх өмсгөлийг хийдэг. Энэхүү өмсгөлийн ялгаа нь гутал болон Bailey мөн цээжин дээрх аалзны хэм. Анх 1996 оны 1 сард хэвлэгдэж эхэлсэн Sensational Spider-Man цуврал энэхүү өмсгөл гардаг. Энэхүү өмсгөл нь хүн аалзын классик өмсгөлийг бодвол цээжин дээрх аалзны тэмдэг болон гутал веб шүүтер зэрэгээрээ ялгаатай. Spider-Man, Spider-Man does whatever a spider can. Spins a web any size, catches thieves just like flies. Look out, here comes the Spider-Man. Is he strong? Listen, buddy, he's got radioactive blood. Can he swing from a thread? 7 дугаар байранд Spider-Man-ийн классик өмсгөл. Классик Spider-Man-ийн өмсгөл мэдээж хэрэг гайхалтай. Магадгүй хамгийн шилдэгч байж болно.
Гэвч бид бусад өмсгөлүүдэд боломж олгохын тулд урдуур оруулахыг зорьсонгүй. 1962 онд домогт Стэнли болон Стив Дитконоор хүн аалзыг зохиосон байдаг. Мэдээч хэрэг 1962 оноос хойш уг өмсгөлд олон өөрчлөлтүүд орсон ч одоо хэрн үндсэн хэм маяга огт алдалгүй явж байгаа нь гайхалтай хэрэг. Мөн энэ өмсгөлд тухайн супер баатруудад хөвшмөл байдаг байсан хүндэн өргөлтийн тамирчдын шиг гадуураа өмссөн дотоож байдаггүй нь шинэлэг болгож өгсөн. Yeah. Gotta go. If you want me to drive you, we gotta go now. No, Dad, I'll walk. Personal chauffeur going once. It's okay. Seriously, Dad, walking would have been fine. Breaking news, Spider-Man saves the day again. 6 дугаар байранд Miles Morales. Ultimate ертөнцийн хүн аалз Peter Parker-ыг хүснээ дараа Miles Morales өнөөх л алдартай аалзанд хазуулж өөрийн хайртай баатрыг заламжлах хүчийг олж авдаг. Анх хүн аалзын улаан өмсгөлийг өмсдөг байсан ба Mary Jane болон аав эгч May-с веб шүүтрийг авдаг. Үүний дараагаар шилдээс түнд одоогийн улаан хар өнгийн өмсгөлийг өгдөг. Peter Parker-аас тис урьдсан аашинтай насал болсон хөх улаан өнгийн бүс. Харин хар улаан өнгө бүхий энэхүү өмсгөлийн дизайныг анх 2011 онд зохиож байжээ. Тухайн үед хүмүүс хар арьстан гэдгээр нь дургуутсаж байсан ч одоо бол тэрээр хүн болгоны хайртай хүн аалзуудын нэг болсон. Сонирхолтой нь Майсын зургуудыг зурхтаа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Барак Обама болон жүжигчин рэпер Donald Glover буюу та бидний сайн мэдгээр Childish Gambino нараас санаа авсан. Yes! You can believe your eyes, people! Science is made what's perfect even better. Don't worry, everything's cool. See, I'm operating on a new level you don't quote comprehend and... 5 дугаар байранд Iron Spider. Энэхүү гайхалтай өмсгөлийг анх Civil War дээр Tony Stark хийж өгч байжээ. Тань сонсогдож байгааз. Гэхдээ комик кино хоёр ялгаатай гэдгийг санаарай. Төмөр хүнээс өгсөн бэлэг гэдгээр улаан болон алтан шар өнгөтэй эдэж энэхүү өмсгөлийн хамгийн дог хэсэг нь механик гар юм. Энэ өмсгөл нь хүн аалзын хүчийг нэмэгдүүлэхээс гадна өмнөд урдсан Homecoming-ийн өмсгөл шиг маш олон нэмэлт боломжуудыг түнд өгдөг. Wow. This feels good. Дөрөвдүгээр байранд симбиот өмсгөл. Хүн аалзын хар өмсгөл буюу симбиот өмсгөл яа харахгүй хамгийн дог өмсгөлүүдийн нэг юм. Энэ өмсгөл нь зүгээс нэг харагдах байдлаас дог бус чадварууд нь ч мөн адилхан гайхалтай юм. Мэдээж хэрэг симбиот өмсгөл учраас Питерийн хүчийг нэмэгдүүлж хэлбэр дүүсээ өөрчлөх чадвартай болдог. Харамсалтай нь симбиотны эзэмшигчийн оюун санаанд нөлөөлдөг учраас Питер уг өмсгөлөөс татгалзсан юм. Анх энэ өмсгөлийг 1982 онд хүн аалзын фэн болох Randy Schuller гэх 22 настай залуу зохиож байсан юм. Randy-гийн анхны санаагаар Reed Richards болон Wasp нар Питерт зориулж стилт өмсгөл зохиосон байдаг. Харин дараа нь Marvel-ийн ахлах хянагч Jim Shooter түүний санааг ердөө $220-оор худалдаж авсан. Хэдийгээр анхны санаа одоогийнхоос өөр байсан ч Marvel-ийнхэн илүү бүтээлч байдлаар олон нийтэд зарласан юм. 3 дугаар байранд Spider-Man 2099. Энэхүү өмсгөл 1992 онд Spider-Man 2099 комик дээр анх гарсан юм. 2099 нь зэрэгэлдээ ертөнцийн 2099 онд үйл явдал өрнөдөг. Түүний өмсгөлийг мэдэхгүй хүн харсан ч таалагдгаар үнэхээр гоё өмсөг дог өмсгөл юм. Өмсгөл классик Spider-Man-ийн улаан хөх өнгүүд болон web wing багтсан байдаг. 2099 онд Miguel O'Hara гэх генетикийн эрдэмтэн өөрийн ДНК-ийн талыг санамсаргүй байдлаар аалзны ДНК болгосноор хүн аалзын чадвартай болдог. Мэдээж үйл явдал ирээдүйд учраас комик дээр ертөнц техник технологиуд дайснууд нэгээд бүх зүйл фьютуристик хэм маягтай. Тийм ч учраас энэ комик таныг яагаад ч үтэхгүй. 20 дугаар байранд мөн л Ben Reilly-гийн өмсгөл орлоо. Ben Reilly-гийн өмсөж байсан анхны өмсгөл буюу Scarlet Spider нь магадгүй хүн болгоны хайртай өмсгөл билээ. Peter Parker болон түүний клон Ben Reilly хоёр хоорондын асуудлаа шийдэж найзууд болсны дараа хамтран ажиллах болсон бөгөөд Ben Scarlet Spider нэрээр өөрийн замналыг үргэлжлүүлдэг. Мэдээж хэрэг үндсэн улаан хувцас цээжиндээ аалзны тэмдэгтэй хүүх юудэндээ цамцсан түүнийг бусдаасаа содон бас дог харагдуулдаг. Түүний ялгарх гол зүйл нь веб шүүтрийн өмсгөлийнхэн гадуур ил гаргадаг юм. 1-р байранд Superior Spider-Man. Superior Spider-Man нах The Amazing Spider-Man issue 700 дээр гарчээ.
Доктор Октопус болон хүн аалзын бие хоорондоо солигдож, сүүлийн тулаан дээр Оттогийн бие өгсөн боловч Питер Паркерийн оюун санаа өгөөгүй. Тулдаж байхдаа Питер Доктор Октопуст өөрийнхөө дурсамжийг харуулдаг ба үнээс болж Отто Superior Spider-Man болохоор шийддэг. Тэрээр өөртөө шинэ өмсгөл зохион бүтээдэг ба энэ классик өмсгөлтэй ойролцоо боловч улаан болон хар өнгөтэй цээжин дээрх хаасны тэмдэг нь арай өөр байдаг. Харагдах байдал нь үнэхээр дөгөөс гадна Iron Spider-тай адил төмөр механик гар, сарвуу мөн олон төрлийн роботуудтай билээ. Питер Паркер бидэд буцаж орсны дараа Оттогийн бүтээсэн энэхүү өмсгөлийг дахин шинжилж мөн засаж сайжруулдаг. Энэхүү бичлэг танд таалагдсан гэж найдаа. Хэрвээ таалагдсан бол лайк дарж, мөн шеэр хийж найзуудаа түгээгээрэй.